Академийн шагнал буюу Оскарын шагнал нь Америкийн кино Академиас жил бүр зохион байгуулдаг кино үйлдвэрлэлийн салбарын хүмүүсийн гаргасан амжилтыг үнэлэх зорилготой шагнал юм. Шагналыг хүртээдэг аль бие усны арга хэмжээ нь дэлхийн хамгийн нэр хүндтэйд тооцогддог. 88 дахь удаагийн Оскарын шагнал гардуулах ёслолын арга хэмжээг жүжигчин Крис Рок 2 дахь удаагаа хөтлөн явууллаа. Ёслолын арга хэмжээний үеэр нийт 24 шагналын эздийг тодруулсан The Revenant нэртэй өшөө авалтын тухай өгүүлсэн номын зохиолч Майкл Пунк Швейцарын Женев хотод байдаг дэлхийн худалдааны байгууллага дах Америкийн элчин сайд бөгөөд Америкийн худалдааны дэд төлөөлөгчөөр ажилладаг байна. Тэрбээр амьсанч төр цохолоо 2002 онд бичжээ. Жүжигчин Линардо Ди Каприо The Revenant киноны баатарлаг дүрээрээ шилдэг эрэгтэй дүрийн жүжигчнэр шалгарч хамгийн анхны Оскарын шагналаа гардан авлаа. Бүгдэд нь маш их баярлаа. Revenant кино миний хамтран ажилласан баг хамт олонны маань цоцошгүй хүчин чармаалт юм бүтээгдсэн байлаа. Тиймээс хамтран ажилласан бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлээ. Би энэ дүрийг бүтээхин тулд жинхэнэ бух гөрөөсний илэг идэж адууны цогцсост орж унтсан. Уур амьсгалын өөрчлөлт бол бодиттой. Энэ яг одоо энд болж байна. Уур амьсгалын өөрчлөлт бол манай дэлхийд заналхийлж буй хамгийн ойрхон аюулаа. Бид энэ аюулыг зогсоохын төлөө хамтарч ажиллах хэрэгтэй. Энэ гаргийг анхаарлынхаа гадна бүр орхицгоо. Би өнөө ороог анхаарлынхаа гадна орхихгүй. Түнчлэн The Revenant кино шилдэг кино зураг авалтаар найруулагч Алехандро Иньярриту шилдэг найруулагчаар тус тус академийн шагналыг хүртлээ. Харин шилдэг эмэгтэй дүрийн номинацад The Room кинонд бүтээсэн дүрээрээ жүжигчин Бри Ларсон шалгарсан байна. Мөн Spotlight кино шилдэг кино зохиол шилдэг кино зураг авалтын шагналыг хүртсэн бол Галзуу Макс Хилэнт зам кино шилдэг хувцсны дизайн production design, шилдэг үс засалт, шилдэг кино эвлүүлэг, дууны эвлүүлэг зэргийн 6 номинацад шалгарчээ.